12 цаг 17 минут болсон байна. Өнөөдөр 2023 оны 9-р сарын 12-ны өдөр Мягмар гараг. Манай багуудын хашим өг нэвтрүүлэг маань эхэлж байна. Манай нэвтрүүлэг хамтран ажиллагчаар Майя Лакто ашигтай бактери мөн тархины цус сарвалтын дараах дагнсан сэрээ засах New Care төв бидэнтэй хамтран ажиллаж байна. За эфирт хөтлөгч Мөнхбат хөтлөгч Шүйр тантай зүг байна. За өдрийн мэнд. За ингээд хашмаг өнөөдөр би эхэлнэ. За хашаа хөтөөр дэлхийн мэдээнүүдийг арай өөр дэлхийн мэдээнд ярина. Гой гой хөгжилтэй сонирхолтой дэлхийн мэдээ. Дэлхийн мэдээ гэхээр л нэг юм улс төр тэгж ингээд баахан ерөнхийлөгч улс төрөл ярьдаг. За гэхдээ улс төр ярьсан ч хөгжилтэй мэдээ ярина. За би ийм тэр нэг даум сегнет цолгосон хамгийн том сайтын нэг даум сегнет дээр ч байна. YNA CKR гэдэг цолгосон сайтн дээр ч байна. Нэг юм марзан мэдээ байна. Аха. За намын дараа өсвөглөн зарлаа тэрийг нь сорилтонд оруулаад байгаа тухай. Аха. За ингэж байгаа. Өмнө цолгосон одоо манахаар бол Монголынхаар бол ардчилсан намын дарга И Чэ Юн гэдэг хүн байдаг гинэ. А за. Одоо өрсөлдөгч гол намынх нь өрсөлдөгч нам боёо. Манахаар болоод ардчилсан намын дарга. Тэгсэн тэр нөхөр тэр И Чэ Юн гэдэг нөхрийг авилах хэлэх хавуул ийгээр холбогдуулаа шалгаж байгаа юм байна. А за. Зэ шалгаад. Тэгсэн чи хашир эсэргүүцэд энийн эсэргүүцэд намайг шалгаж байна тий. Энэ одоо юу болж байгаа юм бэ тий. Гэхдээ мэдээж бас дахиад нөгөө тайлбаруудаа хэлээд тэгээд хашир бүр өлсгөлэн зарлаа суудсан. Одоо юуны үндэсний ассамблеийн ордог гэж байгаа юм байна. Манайхаар бол парламентийн ордныхон хаалганы хажууд нь. Тэгээд тэр үндэсний ассамблеийн орд нь өмнөө ийм том талбайтай юм байна. Манайх шиг Сукатрын талбай шиг том. Тэгээд тэр том талбай дээр хашир ингээд өлсгөлэн зарлаад 11 хонж байгаа юм байна. Ууч. Ардлсан нам гэдэг чи одоо том намынхын дарга шүү дээ тий. Нөлөө бүхий нөхөр. Тий одоо яг гол ирэх барьж байгаа нам биш өрсөлдөгч одоо сөрөг хүчнийх нь удирдах. Ахаа. Тэгээ хашир ингээ намайг шалгаж байгаа нь юм уу гэж тайлбар хэлээл үсгэлэн зарлаад 11 хонжоо. Тэгсэн чинь юу яач вэ? 9 сарын 8-ны өдөр энэ талбай дээр нэгэд жил болгон тэр нэг солонгосын одоо юу гэдгийг хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нар ингээ нэг гарч ирж өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг сурчлаад борлуулдаг юм байна л да. Ийм үсгэлэн өдрлөг болдгийм байна. Тий, тэгээд тэр уламжлал болоод тэгсэн 9 сарын 8-ны өдөр цаг сагнуур далайн бүтээгдэхүүний үйлдвэрлэгчид өөрсдийнхөө үйлдвэрсэн бүтээгдэхүүнээ худалдах, борлуулах юм үсгэлэн гаргажээ. Тэгсэн чинь тэр үсгэлэнд нь ядж хат одоо манай Монголын хор бол одоо ардын намынх нь ирэх хэрэгс намынх нь дараг очиж нээлтэнд нь оролцсон юм байна. Тэгжсэн чинь нөгөө нэг ардын намын дарагт нь одоо ингээл нөгөө нээлтэнд том одоо ирэх хэрэгс намын дараг ирлээ гэж нөгөө загсаа шараал амтлуулаад өгд юм байгаа ч тийм нөгөө худалдаач нар тэгсэн чинь тэр нөгөө загсных нь өнөр нь яваад өлсгөлн зарлж байгаа ардын намынх нь дарагт нь очисон гинэ. Тэгсэн чинь үлсгэлэн зарлаж байгаа Монголын хараалбар ардсан намын даргаийнх нь төлөөлөгч нөр нь одоо тэг хүмүүс нь хурж ирээд загансан гэдэг загс ирж байгаа хүмүүс. Аа за за. Манай намын дарга ингээд үлсгэлэн зарлаад 8 онж байна. Та нар яагаад ингэж байгаа юм бэ? Тэнд хүн үлсгэлэн зарлаад байна шүү дээ. Ерөөсөө 100% мэдрий зайтай. Тэгэл үгүй амар гой загс шараал шарс загсны өндөр өнөртэй дэдик. Тэнд намынхаа дарга үлсгэлэн зарлсан. Тэгээ бүр ингээд хөөсөн гээ нөгөө энэ намынхаа дарагыг өмөрөөд одоо тий одоо манайхаар цүнхвэр гиснэр л юм бодо бороо намынх нь хүмүүс тий манай намын дараг өсгөлн зарлж штэ яга заавал загс өнөртүүлэл шараад байгаа болиоч та нар тэгсэн чинь нөгөө худалдаач нар тий танаа намын дараг өсгөлн зарлах мэдэрч яваа батай би эн чин тий ингээд солонгосынхон далаагаас солонгосынхон нуураас ингээд загс ураад манай үндэсний одоо нуурын загс ийм гоё амттай гэдгийг л үзүүлж штэ гэж хэрэлдсэн гэн. Тэгээ бүр нөгөө тэр ардлын намын та нар ингээ яв наад загас шарсан загасны чи өнөр манай намын зүгсгэн зарлж байгаа даргаыг юу яагаад ч тавгүй төлж гин аа. Тэг бүр яг хөөсөн гэн. Наа та нар яв гэд. Тэгээ бүр ингээд хоорондоо маргаан болоод хэрүүл шуугаандаа тулаад нөгөө худалдаач нь үгүй явахгүй. Тэр танаа намын дараа энд зүгсгэн зарлах юм аа та юм. Бид нар жил болгоо ингээл үзгэл худалдаа гайдаг жирийн худалдаачд байна гэд. Тэгээ хэрэлдэ. Тий. Ийм мэдээ болсон гэн. Тэгээд эндээсээ болоо тэр үедээ бас хөөхөн шугаан болоо тэр явж байгаа хөөгдөхгүйгээ тодтолтаач нь хөөгдөхгүйгээ нөгөө намын дараа өмөрсөн нөхдүүд нь яв таа нар гэж хөөгөөд та нэг ёо нэг ийм марцж юм шиг ямар сони те харин те тэгээд нөгөө тал бол тэгвэл шууд л зүгээр л те өдө хатгах чинь гэж үзэж шүү дээ. А тэгж байна. Тэг чи ингээд гоо тэнд ингээд намайг яг үсчихтэн ажиллаад хоолоорад хэр тэтэрч шүү дээ.
Яа тэгээд юу яалаа? Одоо юу манай талбай дээр бас доо хоолмол хушур мушур хайр зардаг тийм юунууд авичаа тавьчихсан байл шүү дээ. Тэгсэн шүү дээ. Тэг бүтг мүтг. Тэгэхээр одоо тинч үсгэн зарлал. Ер нь хэцүү болох нэ. Хэцүү тхнэ тий. Тэр хоол нь үнэртэй байдаг. Нөгөө үжигсэл залаа хаад идэг. Яа бас л тий. Тэгээ одоо зүгээр яг ингээ тэр намын дарга нь ингээ энэ би үсэж яхатаа ингээ хэцүү байнэ. Эднийг хөөгөөд өг гэсэн юм уу? Эсвэл нөгөө сайн хүн болох гэж даргатаа тий. Даргаынхаа өмнөөс хүн үсэж чадчихсан та нарыг битээ хоол мөртүүлээд байгаа ч яа гэж урдаасан тэр нөгөө одоо хүмүүс төг хүрэгчтэй нөгөө үсэн юм уу? Тэр манай хүн. Тэгтээ манай хүн өнөрчлээ дараа. Оо аймар харин яаж аймар ойрхон гинэ. Тэр л тэгээд тэг яг ингээд доор нь комент хийсэн нь бол тэр нөгөө нэг яг тэр нөгөө нэг ард Монголоор бол ардын намынхын дарга ингээд айлчлаа тэрэнд ингээд амсуулах гад загс яасан тэгэн гут нь албаар уурлсан байхаа гэж чад. Тий а тэгтээ зүгээр ингээд тайлбар бол байхгүй. Тэг эндээс маргаан гарсан. Тэг маргааных нь видеог доор нь устгасан байна гинэ. Уг нь бол хевлэр ингээд ярьсан байна. Ийм боллоо гэд. Тэгс видеонуудаа устгасан байна гинэ. Ингээс нууцаар юм идчихгүй ёол гэж байна. Аль нэг намынхын санаа хаваарэ гэд инээсэн байна. Игчрэл тохо яана яста гол нь харлаад амар болсон баха. Яаж яах энэ хөр чин. Би нэг тэр нэг яг ингээд юу загас шараал ингээд өмдөр нь юу яах та болоод тэр чин үсгэлэн зарлаад нилээ тонцсон байсан гинэ. Ахаа. Тий. За нэг юм марцж юм шиг сонирхолтой юм шиг мэдээ байна. За за за. За ойл хамтран ажиллаж чаад. За тийм. Дараач мэдээлэлд орох уу. За. За юу тархины зүс сарвалтын дараах дагнсан зэргийн засах төв Нюкер бидэнтэй хамтран ажиллаж байна. За ер нь Монголд анх удаа шинээр ийм юу нэгдэж байгаа юм байна. Төв нэгдэж байгаа юм байна. За. Яг тархины зүс сарвалтын дараах нүхэн зэргэлтийн төв гэж. Тий хүмүүс чиг нэг юм саачсан байдаг шүү дээ тий. Саачдаг яриагүй болчдаг тийм юм ярьж чадгаа болчдаг. Тий тэгэд энд чинь аюу олон имчилгээ ордог юм байна шүү дээ. Хөдөлгөөний засал, хөдөлмөр засал, хил засал, булчингийн үйл ажиллагаа. Оо за за. Гэхдээ тэгэд ер нь ингээд юу энэ дагнсан юм сэргэх төв ер нь өмнө байж байгаагүй юм байна манад. Тийм айгүй нэг имлгийн нэг дасагч гэдэг юм үү нэг одоо айгүй тийм нэг юм хичээл зүтгэлтэй айл тийм ээ айлын хүмүүс хуваараа ингээл өөрснөө тийм ээ айгүй их яадаг тэгэт тэр хүнээс айгүй шалтгаалдаг юм шиг тэр имчилгээ одоо тэр нөхөн сэргээх тийм баг энэ имчилгээ ер нь яг энэ цусарцууны бол аюу их хэрэгтэй. Тийм зайлгүй хэрэгтэй л гэрт нь одоо хамгийн инженеэр гэвэл яг уу сарвсан хэсгийг мэдгүй байл та. Илүү сартаа 100 кинодэр гардаг тэр хөлгөө охин байдаг штеп. Өөрөө ингэ татаж ингэж нэг тасал хийдэг. Тийм тэр чин зайлгүй ингээл нэг аминда өөрийг нөхөн сэргийх гээд хэвчлээ гэрээ орчин. Тэгэхээр одоо энд үл яг мэрэгжлийн эмчнэр, нарийн мэрэгжлийн эмчлэр зөвлөгөө өгөөд тэгээд тэр засал эмчилгээнүүдэд хийх нь байна. Тийм одоо нэ физик эмчилгээ мөвчлгийг гэж ярьдаг штеп. Тийм яг бүх юм нэр яг зориултын тийм ээ. Тийм болохоор аюу их том боломж нэгдэж байна. За би утасныхын дугаар нэлжгээ 77 10 22 55 гэсэн утас шүү. 77 10 22 55. За ингээд New Care Сэргийн засах төв бидэнтэй хамтран ажиллаж байна. Зя. За таны мэдээ. А за миний мэдээ бас их сонирхолтой. Энэ өмнө Солонгосын энэ Economist Post Cox-ын энэ сайтнаас авсан мэдээлэл байгаа. За. За Ким Чен Ын кимчин уун гэж ярьдаг. Кимчин уун. За. Кимчи ийн үн ч гэж яриад байгаа. За. Эдгэрийн нэрийг ер нь аягүй гэж. Орсууд өөрөөр бичдэг. Тэр англич болсон. Орсууд дахиад өөрөөр бичдэг. Яг солонгос дуудлагаар бүр шар. Шар л өөр юм байлаа. За тэгсэн чинь хойд солонгосын үдирдэг кимчин ууны өмсдөг одоо урдаа нүхтэй сандаалны тухай өмнө солонгосын эвлүүдэд бичсэн байна гэж байгаа. Сандаалны тухай юу? Сандаалны тухай. За. Кочин бичээг өмсчөө тэгээ доогоор сандаалтаа явж гин хинаа манаа. Оо за. Тэгээд тэмцгүү хараа. Тэгээд одоо сандалны террор гэдгээр бүр нэртэй өмнө солонгосын тэр сонингуудад мэдээл гарцсан. За тэгээд яагаад сандал? Тэгээд сандал нь айгүй олон нөхтэй, нэгхэн ултай. За. Тэгээд ер нь ингээд хөл дэх хөвтийнхэн бахар тийм ер нь сандал байдаг нэ. А за. Тийм. За тэгэхэд сайн нэг шойгуу нэг ирлээ шүү дээ тий. Аа тийм. Шойгуу нэг ажил их тэгэхэд батин өмссөн гэв. Одоо энэ лайв дээр гарч байна. Аа гарч байна уу? Нэр нь шууд сандал өмссөн шүү дээ. Тий сандал өмссөн. Тэгүр амар альбны хувцтай ирнэ. Оо тий. Тэгээ одоо энэ нүний талар мөлий шуугж байгаа юм байна. Ийм сандал дээр үед манай аа мөмсдөгс шүү дээ. Аа.
нэрээ. Тий. За. Тэт бүр анх 21 оны 10 сарын 10-нд хөдөлмөрийн нам байгуулагдсан 76 жилийн он баярын хурал цуухтаа Бижакен дээр сандал өмсөн нь анх албан ёсны үйл ажиллагаанд сандалтай харагдсан нь байлаа гэж байна. За. За 21 он. 21 он. Тийм. Тэгээд ингэсэн чи 20 онд чинь бас нэг нас урчлаа гээл нэг хэсэг алга болоод ингээд тэгсэн. Тийм. Иймэрхүү юм болоод ирсэн шүү дээ. Тийм. Тэгсэн чинь эн чин юу сахарны сахарын өвчтэй гэж таамаглаад байгаа. Ер нь таамаглаж байгаа. Тэр бүгдийн таамаг. Тийм. Мэдээж баталгаа багхгүй. Тийм. Цусны даралт ихтэй байна. За. За тэгээд 170 см өндөр гэж байгаа. Манай хүнийг. За 170 см өндөр байж хаад 120 хилээс хэдэн хил 20 хил нэмээд за 2 жилийн дотор 20 хил нэмээд 140-тэй болсон. Яа, жингийн хөдлөн. Жингийн хөдлөл айн ихтэй болсон. Тий. Тэгээд тайг барьж нэг гарч ирсэн гэж байгаа. За. Олон нийтийн өмнө. Тэгээд тэр болгоны чинь бүгдийн зүгээр. Бүгдийн бүтгдэг юм ба шүү дээ. Тэгэн шүү дээ. Өөр ямар ч нөө мэдээлэл байхгүй. Харин тий. Ямар ч мэдээлэл байхгүй. Тэгэхээр нөө өмнө солонгосууд тэрэн дээр нь жинхэнэ нэг аналист тий таамаг дэвшүүлээл тэн дээр нь одоо нэг дүн шинжилгээ өгдөг. За. Тийм юм байна л да. За. Тэгсэн чинь сүүлийн үед ер нь манай хүн сандалтаа гарч ирдэг болсон. Сандалтаа явдаг болсон. Ааха. Аа за за за. Тарэлгийн тавлбад ингээд шавар дундуур ингээд явж байгаа сандалтаа явж исэн гинэ. За. Бас тэр зургийг ингээд мэдэн дээрээс нь хараад тэгээд тэрийг онцлоод ингээд гаргацсан. Одоо бүр энэ ара ингээд одоо энэ дээр нэг юм юу байна? Улаан юм хевсэн дээгүүр алхаж гээд одоо гадны цочид төлөөлөг айлчилж байгаа юм. Тэгсэн ирнэ сандалтай байна. Дээгүүрээ ингээд шаргал костюмтай албаны костюмтай ирнэ. Доогуура сандал үүсцэн. Ийм зураг байна лайв дээр. Тэгэд ер нь манай хүний бүр 160 кг хүртэлж шүү. За 12 онд 90 кг байсан манай хүн. За 2 жилийн дараа 160 болтлоо даргалсан гэж шүү. А тэгэд одоо буугаад 140. 20 хил хажсан. За тэгтэл амир. Амир уучтай. Тий, 150, 140 тий. Гэхдээ хараа бас ингэсэн. Тэр 21 онд нууг гарч ирээд нууг олон нийтэд тархацсан байна л да. За. Тэг ихэд ингээд жингээ хайцсан юм шиг харагдсан гинэ. Аха. Тэг тэгсэн чинь жинхэнэ чин кимчин юм бишээ. Наад чи орлон тоглогч байна гэд. Бас тийм мэдэ. Бас тийм мэдэ үс. За. Айгүй ингээд арьс марьс нь айгүй гоё тийм. Нэг гэрэлтсэн те турхаа тэгсэн те за залуу гараад ирсэн те 160 хил болтлоо таргалчаад тэгээ дараа нь хэдэн сарын дараа гарч ирэхтэй тэгсэн нөхөр гарч ирсэн гэж за тий а зүгээр энэ талар бол ямарч мэдээлэл байхгүй хойцолонгосос бол за тэгвэл тэр террор нь ямар ч таа мэдгүй зүгээр сандалны террор гэж л нэрлээд байгаа юм байна аа тий Тэр хойц юу тэр солонгосын юуных нь юу байна л да мэдээлэл байна л да тийм за тэгээ тэрэн дээр ингэж байгаа 21 оны 10 дугаар сарын 10 бүгд наримтлах солонгос ард улсын төрийн хэрэг хэрэглэх комиссийн дарга Ким Чен Ун хөдөлмөрийн нам байгуулалтанд 76 жилийн хойцоор улсын лекцэнд оролцжээ гэд тэгэд хар хостол дарсны өнгөтэй зангиа хар омс гэлцэн хар сандал өмссөн Улаан явсан дээр алхсан байна гэд бүр ингэ. Тэр сонд дээр гарцсан байгаа даа байхгүй юу? Тэгэхээр хашруудыг одоо энэ хүмүүс таамаглахтаа эсвэл ингэ юм уу? Өвчнөөсөө болоод сахарын өвчнөөсөө ер нь тийм байд. Сандал өмсгөд бай. Тэгж гэж. Тий. За тэгсэн чинь дараа нь ингэ нэг мэдээлэл нэг энэ Ким Чен Унны тухай ингэ мэдээлэл ингэ явж исэн чинь. Манай хүний юу өтгөхний хүртэл ингэж тийм ээ. Бүр ингэж тусгай ингэ лабораторид ингэж байлгадаг. За. Бүр гаргадгүй. Тэр нэг алдаж болохгүй гэж байгаа байхгүй юу? За. А мэдээж техник хийж байгаа хаа шүү дээ баг нэгсний. Тий, алдах юм бол тэнцэнэс шинжилгээ хийгээд одоо бас юм ярих нь үнэ шүү дээ. А бас. Тий. Аха. Яа. Энэ их сонин юу гэдэг юм бэ? Энэ хараа манай хүн чинь яг нэг албан ёсныхоо нэг гэрчлэгээр одоо Википедид гэдэг юм одоо бүх юм дээр 82 оны 1 сарын 8 төрсэн гэж явдаг юм байна. Гэхдээ яг манай хүн болохоор 84 онд төрсэн болж дарддаг юм байна л да. Яг 82 онд төрсэн гэх юм бол хин Ким Ир Сен одоо өвөө. За 12 онд төрсэн. За
Аав нь 42 онд ч үлээ. Аа, тэгэн гоо заавал 22 онд ч үлээ, тийм ээ. За, тэгэн гоо 2-той онд заавал төрөх. Заавал 22-той онд төрөх гэдэг. Ингээд бас аавд бас нэг он урагшлуулсан гэж юу? Аа. Рац толмон пүүз өмсөж болохгүйгээс хойш сандал нь коммунист хослол дээр зүгээр бахав гэд инээсэн байна. Тагамж аваад гэрэл хаалттай байх тусам илүү их сонирхол татаж далдлах гэсэн бүхэн нь ямар нэг байдлаар ил гарч ирдгийн болов сандалын терроор бас сонирхолтой нэршил гэсэн байна. Нэг чаргал тогоо гутал ордгоо их хавгансан хөлтэй өвлийн цаснаарч ирзэнэн углааш тавчиг өмсөд явдаг хүмүүс энд илбэг байдаг нөгөө шведэд. Аа, нэг өвчний улмаас тэгдэг байх гэж боддөн штэ гинэ. Тийм баха. Тийм баг. Тэгэд хараа ингээ кимчин ууны одоо ингээ талар одоо ингээ мэдээлэл ингээ байдгүй. Швейцар сурсан гэж мэдээлэл байдаг. За тийм. Өөрснийх нь бол хойч олонгостой бол тийм байдгүй гэж шүү. Бид нар юу кимчин уун швейцар сураагүй гэж ярьдаг гинэ. Тэгтэл сурж исэн цог сурж исэн нөгөө залуучууд нь яриад байдаг. Аа, яа сурж исэн юм. Тийм, өөр нэрээр сурж исэн гэж яриад байдаг. Тэг одоо ер нь кимчинизм гэдэг үзэл гаргаж ирж байгаа. Одоо нөгөө өвөө аа хоёрхон нөгөө сүутрээс гарч ирэх гээд. Тэгэд энэ хэдэн оноос 21 оноос эхлээд одоо нөгөө Ким Ир Сен, Ким Чин хоёрын нөгөө зургийн тэмдэггүй байдаг шүү дээ. Одоо буулгаж байгаа юм. Аа, зөв. Өөрөө зургийг дэвшүүлж байгаа. Зөө, зөө, зөө. Ааха. Тий. Зөө. Эвгүй нөхрөө. Харин тийм байна. Тий, тэгэд яг уу тэгэд тэр яг сандалны тухай юм яриа үүссэн гэх юм бол зүгээр би энэ муу байна аа. А тэгэд эн чинь нэг охинтой юм байна. Охин нь одоо олонний өмнөтэй өмнө бас аюу хилд ил гарч ирэв. А тэгээ тэрийг ингээд тасгаж байгаа гэдэг. Тэгээ тасгаж байгаа. Дараагийн үеийн баг охин нь багт. Тий. Тэрүний одоо их чинь нөлөө дүүн охин нь шүү. Дүүн нөлөөд нэг юм дагж авдаг. Тий, нэг охин баг шүү. Хүүхэн баг шүү. Тий. Тухайд хүүхэн. Тий. Тэгэхээр тэр хүүтэй юм байна л да. За. Тий, тэгэхээр тэр хүүд бас очиж магадгүй. Аа, дараачийн ер нь залгамжлагч бол тэр охин дүүн гэж. Ааха. Ер нь аюул тийм их яриа байгаа юм байна. Сэнди энэ жил ингэж биш ээ. Сэнди энэ жил хаатач ингийн илүүдэлтэй ихэнх хүн сахартай дипломат хүний хувцлалт папарац заавал өртнө гэд. Дэнгүсрэн болохоор охиныхоо нэртэй айдлах бүх хүмүүсийн нэрийг сольсон гэсэн. Гэж. Оо, магадгүй, магадгүй тий. Эдний тэр нөгөө мэдээлэл нь тий. Харин тийм баталгаагүй л байхгүй юу? Одоо өмнө солонгосоос мэдээлсэн ч гэсэн энэ баталгаагүй таамагддгий шүү гэж. Тийм мэдээч харин дандаа тэгж явдаг шүү тийм. Харин тийм. Тэрнээс биш яг сурвалжлагч ингээд хажууд нь байгаа л тийм. Сурвалжлаад байдаг юм бол байхгүй. Аа. За би бас нэг ийм сонир мэдээ авлаа. Сонирхолтой мэдээ байдсан юм байна. Bloomberg.com дээр байна лээ. За юуны алтан визтэй болсон Индонез гэсэн гарчтай багхгүй юу? Аа за. Тийм одоо ингээд нэг тухайн улс орнд их хэмжээний хөрөнгө оруулал та манад их хэмжээний хөрөнгө оруллаа гэдээ ингээд хөнгөлтэй нөхцөл амлалт юм байна л да улс орнууд хөрөнгө оруулалт татах гад тэгсэн ингээд юм байна. Юуны алтан виз гэдэг ийм програм аль улсад байдаг. Тий, одоогоор бол дэлхийн 15 орн энэ одоо хөтөлбөрийг хэрэгжүүлдэг гинэ одоо гадны том баян хөрөнгө оруулагчдыг татах гэж. За тэгсэн Индонез улс анхныхаа ийм алтан визийг гаргаад 1 номер ийм алтан визнийхээ эзнийг зарласан. Оо за. Дөнгө саяхан. За энэ хүн болохоор Индонез улсад бодитоор буюу 700 сая долларыг технологийн салбарт нь хөрөнгө оруулад AI буюу нөгөө нэг хиймэл оюун ухааны салбарыг хөгжүүлж за 10 жилийн турш гэр бүлийнхээ хамт амьдрах эрх авсан Америкийн иргэн OpenAI гэдэг компани захирал Сэм Олтман гэдэг нөхөр. За за 700 сая долларын хөрөнгө оруулсан. За за. Хөрөнгө нэгдүгээр та хоёрдугаарх нь одоо яг ингэ нөгөө нэг Индонезид хэрэгтэй байгаа буюу хиймэл оюун ухааны хөгжүүлж байгаа учраас гэдэг хоёр шалтгаанаар эн хүн бол Индонези хамгийн чухал одоо хөрөнгө оруулагч гээд алтан виз өгсөн. 01 номерийн. Зөө зөө. Анхны удаага. Зөө зөө. За, тэгээд энэ алтан виз нь яадаг юм бэ гэсэн чинь өндөр үнэтэй орон сууц худалдан авч амьдарч байгаа хүнд өгдөг юм байна. Оо. Тэгээ маш өндөр үнэтэй орон сууц аваад тэгээд тогтмол амьдруул та манай хүндэт одоо оршин суугч гэдэг шиг хүндэт хөрөнгө оруулагч гээд энийг өгдөг. Оо зөө. А эсвэл баг хэмжээний хөрөнгө оруулалт хийхэд хөрөнгө оруулалтын бизнесээ одоо юу гэдэг арай нэр хүндтэй ийм хөнгөлт ирэх өгдөг. За хөнгөлт нь юу нэр байна сүгөө. За хөнгөлт нь одоо энэ алтан виз дээр ингэж байгаа. Эхний хэлчэнд энэ Америкийн одоо тэр нөгөө нэг номер 1 алтан виз дээр Сэм Олтман гэдэг нөхөрт ямар ямар хөнгөлтүүд дагаж очиж байгаа гэсэн чинь. Нисконгосны буудлаар үйлчлүүлэхдээ хүлээж зогсохгүй. Аа, за Индонезиа тий шууд захим үйлчлэгээнд бүртгүүлэл чөлөөтэй орж гарна. Аа, за. Үндгүйхэн. Юусе очирлахгүй. Хоёрдугаархан онгоцны тийс хизээж худалдаж авахд түүнд заавал бид нэг суудал бэлэн байлгаж байна.
Оо заа заа заа. Тий, ерөөсөө ингээд суудал дүүрсэн мүрцэн гэж хэлж болохгүй. Индонезийн авиа компани. Оо заа заа заа. Тий, шууд заавал нөгөө Алтан визтэй Сэм Олтманд нэг судал заавал байлгаж байна. Ёо ёо ёо. За. Дараагийнх нь хүүхдийнх нь нөгөө гэр бүлээр амьдарч байгаа шүү дээ энэ чи. Энэ чи. Тэнгууд хүүхдийнх нь сурах сургууль, эмнэлгийн үйлчилгээг хамгийн шуурхаа авна. Ямар ч дарааллгүйгээр. Зоо. Хүүхдээ хүссэн сургуультай дарааллгүйгээр оруулна. Бараг иргэн юм шүү дээ. Тий, тэгээд эмнэлгийн үйлчилгээг очер дараа интернетс ч олон өмтөн шүү дээ. Боо тий. Тий, тэнгууд очер дарааллгүй авна. Гих мэтлэн ийм тусгаан өнгөлтүүд идэлдэг. Одоо энэ алтан визийг нь дагаж. Зоо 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 зоо. Тий. Тэгсэн яг уу би ингээд ганц нэг доор нь комент уншлаа. Тий, баг байна гэж зарим тэгжээ тий. 700 сая доллар бол тий. Тий, зүгээр. Тий, ингээд 700 сая доллараар ийм лаг юм өгч байгаа юм уу тий. Индонез ингээд хөрөнгө оруулалт татах гэж бүрстэй аргаа ядж байгаа юм байна гэ. Аль бас шүвгэнцэн хүмүүс байна. Оо, за за за. Тий, 700 сая доллар бол баг мөнгө шүү дээ л гэж. Тий, дор хаяж 5 сая ч юм уу тий, 10 сая доллар хөрөнгө оруулсан болол тэ тэр үнийг манай хүндэт хөрөнгө оруулагч. Гэхдээ бас тэр нэг айгүй чухал салбар чухал салбар. Харин тийм оруулсан байна л да. Тий, тэр нөгөө нэг өөрөө эн чин Америкта тийм Open AI гэдэг ийм хиймэл оюухан хөгжүүлэг салбарын захирал юм байна. Тэгэхээр 700 сая доллар нь бага мөнгө юм шиг боловч энэ нөхөр манай одоо Индонезийн хиймэл оюуханыг хөгжүүлж өгнө. Гэл ингээл урсав. Иргэнээс ч тэйгэр үзэж байгаа шүү дээ. Зү тийм биш тамаг. Тэгээ одоо эн чин ингээд алтан виз 1 2 3 гэж л яваадах юм байна. Зоо зоо. Тий, тэгэл хөрөнгө оруул их мөнгө одоо үнтэй байшаа аваад тэгэд амдруул алтан виз өгнө. А эсвэл тэгээ ингээ хөрөнгө оруул манад хэрэгтэй салбарт 100 долллараас дээш хөрөнгө оруулал тэгнэ гэдэг. Тий, Монгол улс ч гэсэн ууг нь иймэрхүү юмнууд байдгийн гин телевиз сайн мэдэхгүй байна шүү. Оо тийм. Тий, ууг нь ингээд оо зоо зоо. Тий, хөрөнгө оруулал тийм тийм хөнгөлөлт идэлнэ гэдэг. Гэтэ манайх шиг арайч ийм аймар аймар хөнгөлөлт байдгүй шүү гомо. Тий, улс орнууд бол байдаг. Одоо дэлхийд эрийн алтан визийг мөрддөг 15 орн байдаг гэж. Тийм үү. Тий, Сауди Араб Мараб бол бас тийм амар хөнгөлтөд үзүүлдэг. Эсвэл ийм өндөр мэрэгчлэлтэн хатарч ажилуулах та. Тий, танд бид нар ийм хөнгөлт үзүүлнэ гэж аа. Тэр тэр виз бол хугацаагүй бах те. Мэдгүй хугацааг нь энд бичээгүй байлээ. Тий. Тий, хугацааг нь энд бичээгүй. Энэ бараг л хугацаагүй уу? Тий, тэгэд ер нь бол юу яаж байгаа юм байлээ. Индонези улсад 100 гаруй сая хэрэглэгчтэй болцсон энэ одоо энэ саяны дээр алтан визтэй хүний компани нь сүүлийн хэдэн жил Индонезид амьдарч байгаа юм байна л да. Зөө зөө. Тэ тэгсэн чинь тэгээд 100 гаруй сая хэрэглэгчтэй болсон ийм супер компани байна. Тэгэн гут шууд анханаас нь 700 сая доллар хөрөнгө оруулалт нь өгдөг юм байна. Гэхдээ ингээд хэдэн жил амьдраад хөрөнгө оруулалтаа хөрөнгө оруулчаад байж байгаа. Тэгээд дараа нь за та одоо ингээд манад ингэж амьдраа. Тэ ийм байт юм байна уус орнуудад. Зөө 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 зөө. Зя. 12:39 минут болж байна. За манай нэвтрүүлгийн хамтраа ажиллагчаар за энэ чи чинь нэг юм юу баг үлээ? За энэ чи манай нэвтрүүлгийн хамтраа ажиллагчаар нөгөө нэг юу баг? Майлакто. А тийм майлакто. Нөгөө ашигтай тийм ээ. Юу баг шүү дээ. Сахарын нэмэлтгүй 10 тэрбум ашигтай бактер майлакто бидэнтэй хамтраа ажиллаж байна. За сахар агууламжгүй учраас диат хийцгүй хүүхдүүд за шихрийн шижинтэй хүмүүст энэ ашигтай бактерийг ууж болно. За сүн хүчлийн бактери гэж байна. Овьясны эслэг С аминдими нийлмэлд найрлагтай ийм 10 тэрбум ашигтай бактери. За ер нь ашигтай бактери яг юунд хэрэгтэй юм бэ гэх юм бол цусны глюкоз болон холестерин хэмжээг бууруулдаг гэн. За таргалт болон чихрийн шижинний эсрэг үйлдэлтэй гэн. За арьс зайруулж арьсны үрчлээ багасгаж уя хатан чанарыг сайжруулдаг гэн. А тэгэд энэ атопийн дерматитис үрчлэн сэргийлдэг гэн. За. За тэгээ дотор эхтүүдийн өөхний хөрөмтлийг багасгах хэвэнжин барихад тусалдаг аа гэж байна. Аха. Тий. Тэгэхээр нүүн ашигтай бактери ягаад ингэж заавал ингэж ингэж нүүн илүүдлэр тийм ээ нэмэлтээр авах хэрэгтэй гэх юм бол им им одоо уухаар одоо яадаггүй яа нөгөө антибиотик чинь. Тий, хүчтэй антибиотик уухаар тий бидний гидсэнд байдаг ашигтай бактерийг тэр одоо өвчний вирустай хамт ингээд төгөөд гаргачд юм байна. Эсвэл алаа ичд юм байна. Тийм байна. Тий. Тэгэхээр ялангуяа эмчнэр бол тэгдэг. Өнгөрсөн жил манай охин бас нэгэн хүн танай түрээ. Тэгээд баахан антибиотик уусан дараа нь заавал ийм ашигтай бактери уугаарай. Тий гэж хэлж ирсэн. За, ер нь бүх химийн сангуудаар худалдаад идчих байгаа бах те. Тий, та майлакто ашигтай бактери гэдээ асуугаад авч болно. 10 тэрбум ашигтай бактери. За, утасныхын дугаар болохоор 8008464848. 8008464848, 8008464669 гэдэг утаснаас авч болно. За, ингээд сахарын нэмэлтгүй 10 тэрбум ашигтай бактери майлакто. Зя. Зя. За, одоо таны мэдээ.
Аа за за такси Шинаватра гэж хуучин талент ерөнхийлөгч байсан хүний тухай мэдээлэл байна. Аа тий ерөнхий сайд. Ерөнхий сайд байсан. Тий. За тий 2001 оноос 2006 он хүртэл ажиллаж исэн. За. За тэгээ төрийн эргэлт гараад манай хүн эх орносоо цухтаацсан. За. Тэгсэн. Дөрөвцсөн одоо тийм ээ. Бүр Монголд ирсэн түүх байна. Оо тийм ээ л шүү. Зург нь байд шүү. Байна уу бүр тийм ээ. Тий тэр нөгөө нэг юм гэрэлт цол хөөргөх зүйлүүдээ ястал болоод түүх бүтгэс. Оо за за за. Тэгсэн чи хашир тэрэн дээр явж байсан. Аха. Одоо 74-т өнгөн шүү дээ. Оо тийм. Оо тийм мilé өгшөн болцсон. За анх карьерээ яаж эхлүүлж за би зүгээр ягд энэ хүний нөгөө нэг мэдээлэл өгөх болсон гэх юм бол эн чинь өөрөө баян юм. А мэдээч тийм гэсэн. Тайландда нэг 7 баяны нэгэнд нь ордгийн гин. Па за. Тийм баг 4 тэрбум долларт юм аашаа. За. Хөрөнгө нь болохоор. Аха. За тийм үү. За тэгэд цагны цуглуулгатай одоо ер нь л лут баян хүн гин л дээ. А мэдээч баячууч цаг цуглуулдаг. Оо тийм. Тэгээд тэр 20 хэдэн сая гэлөө хэдэн сая доллар цаг зүдэг гинэ. За. Тий. Тэгэд ер нь Тайландраа ирэх гээд онгоцныг кабин дотор зураг даруулсан юм байна л да. А Тайланд руугаа ирж ирэнгээ. Ирж ирэнгээ. Тий, яг орж ирж ирэнгээ. Тэгсэн чинь нөгөө тэр 200 хэдэн сая ч үлээ 20 сая ч үлээ тэр нөгөө цагтаага зураг авуулчаад. Амар үнэтэй цагтаа зураг авахгүй. Зураг авуулчаад. Тэгээд яг нөгөө нэг Тайланда бууга гараад ирсэн чинь 260 долларын цаг 60 долларын цаг зүтсэн бууж ирсэн гэд бууж уугаад ирсэн юм байна л да. Оо за цагаас өлөд бууж ирсэн. Тий. Амар үнэтэй цагаа зүгээр л ингээ 200 долларын цаг зүтсэн. Тэг. А бас зүг үн тэгтэн яаж хамаа? Гэхдээ яах вэ? Одоо ард түмэндөө тийм амар муухай те. Тэр чинь нөгөө нэг бас татвар төлөөгүй хэрэгээс болоод усын чинь. Аа, дэрэс нэмэгдээд ингээд явцсан байл. Ер нь хамгийн манай хүний буруутгаж байгаа юм татвараас цухтаасан. Аа. Тий. Мэдээж ус төр юм байсан. Аа, тэгээ дэрэс нэмээд нөгөө татвараас зайлсан. За. Аа, өөрийнхөө хөрөнгийг бас зарж арлуур өргөдүүлсэн. Аа. Тий, ингээд ер нь нэлээд олон эрэхтэй манай хүн буруутгах гэсэн байна л да. Тэгээ буун гутн баг барьчихсан гэсэн шүү дээ. Тий, юм байна. Ягсны бодлоо буун гутн хүлээж агаад барьчихлаа. Тий, ерөнхийдөө нэг 8 жилийн ял төлөвлөсөн байсан юм байна. За. Тэгэд 8 жилийн ял ичнэ хэдий сонссон ч гэсэн манай хүн жил хоригдох ялаар. Тэг. Гэхдээ яг юуны шоронд хоригдсонгуудаа тэр өдрөө эмгэлт эмгэлрүү шилжчихсэн юм байл. За за. Тий. А тэгэн гоо тэгэд хутлааж үжгэлж ийн гэдэг юм байна тий. Ер нь тий. Онгоцон болохоор үнтэй цаг зүгээд тэгэд Тайландд бууж ирэхээр хямтхан цаг зүгээд яаж байгаа. Тий. Аа. Манай хүн бол бас хамгийн анх ингээд карьер нь яаж эхэлсэн гэх юм бол цагтай байсан хүн юм байна. За. Цагтай байж байгаад генералынхаа охинтой гэрлээд. Аа. Тэгэж явж байхдаа тэг генералынхаа охинтой хоёлаа гээд нэлээд тийм бизнес хийсэн гэж байгаа байхгүй юу? За. Тэг. Тэг. Гэхдээ цагтайгийн үүтэ бол огт хамаагүй. Аа. Одоо энэ нэг утас цагтгаан холбооны тал дээр. За. Тийм компани байгуулад. Тэгээд дараа нь тэр нэг өөрн телефоны том оператор болсон юм байна л да. За. Тэгээд тэр бүмтэн болсон. Аа. Тийм төгтөө нөхөр юм байна. Тэгээ ер нь уг нь ард түмэндээ зориулж бол нилийн юм сайн юм хийсэн. За. Тий. Одоо татуурын буулгасан одоо юу гэдэг юм те. Уг нь бол нилийн сайн юм хийсэн. Гэхдээ ганц нөгөө эсэргүүцлийн жигсаалнгсаал бол манай үний эсэргүүцэл бүх юм болсон юм. Оо харин нэг хэсэгч тэгсэн их тэгсэн нөгөө хэдэн тэрбум доллар эдсэн блэ? Бас л мөнгө авилга авсан. Тий. Авилга авсан мөнгө. Тий. Авилга тий мөнгө эдсэн уусан гэсэн. Адун тушаалаа буруугаар ашигласан гэдэг тийм. Тэгэхээр өөр аймаар данс гэлж байна. Тийм. Тэгээ бүр нэг экороносоо цухтагаад би хэдэн жил явцсан бай бараг 15 жил гэсэн. Йоо 15 жил Тайланд цухтагаад явдсан. Өөр орнуудаар амьдраал. Тийм. Оо тэгээд хараа юунд Англид орон төлсөн чи англичд өгөөг үгнэ. А за. Тийм. Тэгээд хамхын иргэн болсон гэж Чернагорын. Оо за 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 за. Тэг Чернагорын иргэн болсон юм шүү надад. А тэгээд Чернагор доо байдгүй уу? Тэг баах. Оо тий. Тэг зүгээр Чернагорын паспорт авчаал. Тий. Тэг яг нэг байртай. Тийм баах. Тэгээд тэгэлд явж идэг тий. Тэгээд нэг бас Монголд ирээд нэг Японы ямар намын хүнтэй уулзсан уу гэдээ бас нэг тийм шуугаан байдаг юм билээ. Нууцаар. Аа. Тий. А энэ ямар ч юм Монголд ирээд тэр нэг юу яаж ахт нь манай хэвлэлүүд зургийг авсан байсан. Тэр гэрэлт цулах өргөх ястал дээр. Аа за за. Тий. Тайландын X-рэхээсээ такси Шинаватра ингээд оргож яваа. Тэгэхэд Монголд ирсэн байна. Одоогоос баг 10 жилийн өмнө. Тийм баху. Тийм зург үрт байсан шүү. Сонь дэр гарсан байсан. Аа.
Тэр нөгөө нэг юуны цагны дулаан 2 жилийн өмнө л үүдээ. Хоёулаа нөгс ярьжсэн юм даа нөгөө нэг Оросын тэргүй хам одоо манайхаар бол хам булам харлам амар үнэтэй цаг зүйлсэн. Бангар үнэтэй цаг зүйлсэн. Тэгээ тэр нөгөө нэг юуны мебелийн ширээн дээр ингээд ойгоод зург нь ойгоод тэрийн зургач авцсан. Тэгээд энэ шашны том өдөрдөгч Оросын одоо тэргүй хамч юм уу те ийм үнэтэй цагаар яадаг юм. Тэгээ шашны хүмүүс ээж ийм үнэтэй тэр чинь ба 450 сая долларын цагч байлоо да. Тийм ээ тий. Тэгээ шуугч ирсэн бас. Тий тий. Аа. Тий амар шуугч ирсэн. Тий ер нь бол энэ нэг үнэтэй цаг ер нь бол маш том одоо энэ улс төрчих юм уу. Далайлам өөр цагнд айгуу дуртай. Аа. Өөрөж хэлт юм бил. Тий би ингээ цаг харахаараа л ингээ шонлогдлоод өгд юм аа. Аа. гэж. Тий тэгээ тэр Орс тэр хар ламыг тэргүн папламын тэр нэг юун дээр л нилэн балбсан шүү. Тэгсэн аа. Тий тий шашны хүн байж шүү. Айгуу Орс ер нь дандаа тиймэрхүү асуудал зөндөө байна. Тий үнэтэй цагаар яах гэж байна. Дандаа амар том том манон хар жипнүүд ундаг. Аа. Тий амар амар үнэтэй маш ундаг. Тий ер нь бол тий ингээд шашны хүн байж ингэж их хөрөнгө чинээ те. Үнэн тий гоёлд юунда яаж байгаа юм. Амар авсан уу. Тэр чи яг ингээд цаг нь ингээд ойгоод цагныхын дүрс нь ойгоод тэр ширээн дээр нь галтгансан мебель ширээн дээр нь тухаад. Тэгээд тэрийн авангуутаа яг энэ цаг гэ 450 сая доллар үнэтэй цаг. Аа за за. Тэгээд тэр айгуу юунд нь яг нөгөө онгоцны нөгөө кабинд орж яхад нь тэр цагаа зүйтсэн бууж ирсэн чинь 260 доллар. Цагтай бууж ирсэн гэ. Тэгэл тэгэл ингээд шугацсан юм бил. Аха яа. Тийм байна. Юундаа жижиглээд байгаа баяглаад. Тий, тий. Тэгээ бусдад айгуу юм дараахан болж харагдах гэд. А тийм байна. Нөгөө нэг манай цогтойжийн PR шиг штэ. Тий, цогтойж кинонд ч тэгдэг штэ. Яадаг лээ тий. Нөгөө арт түмэнтэйгээ ижилхэн байх гэж алаг морь унлаа гэд. А тий. Тий, язгууртай хүн чинь тийм алаг морь ундгуу байсан гэд. Тий, тэнгууд албаар ингээд алаг морьт цогт гэд. Тэнгууд манай цогт тайж арт бидэнтэйгээ ижилхэн алаг морь унлаа гэл. Тий, яг үнэ. Тий, тий, тий. Үнэ үнэ. За за. Бид тээр нэвтрүүлэн цаг өндөрлсөн байна да. За. За. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MyLact ашигтай бактери мөн тархины цусралтын дараах дагнсан сэргээн засах New Care төв бидэнтэй хамтран ажиллаа. Улаанбаатарт маа 12 цаг 49 минут босон байна. Та дуур үргэлжлүүлээд 13 цагаас манай цаг бүрийнхэн дүргэдэг радио мэдээг үл яваарэ. Дараа нь 13 цагаар 5 минутнаас радио нийтлэлд нэвтрүүлэх танд үргэлжлэн өрх болно. Дэлхийн монголчуудын хэмжил радио 88.3. За түр баяртай. За түр баяртай. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч MyLacto ашигтай бактери. Сахарын нэмэлтгүй 10 тэрбум ашигтай бактери. Мэдээл авах утас 8864648 8864969. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч тархины цус харвалтын дараах дагнсан сэргийн засах төв New Care. Мэдээлэл авах утас 7710-2255 7710-2255. Гурав, хоёр, нэг, эфир. Хаш мөг нэвтрүүлэг. Хөтлөгч Хаш Мөгий. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3.